үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг үндсэн хуулийн цэцгийн гишүүн урьж улсын хурлд танилцуулдаг. Танилцуулчаад одоо чуулганы нэгдсэн хурлаар оролцдог л да. Одоо олон жил одоо энэ үндсэн хуулийн цэц байгуулалтаас хойш оролцоод явдаг. Сууж идэг байсан. За энэ удаа ингэ байхгүй байна. Энэ удаадраа юм байгаад байгаа. Гишүүдийн асуултанд хариулахгүй байж болно. Гаргасан шийдвэрийнхаа төлөө түүнийг тайлбарлаж хариулахгүй байх эрх нь бол бий. Тэрийг бол хүндэж байна. Гаргасан шийдвэрийг нь хилцэж байгаа энэ хилцүүлгийн явцад бол сууж сонсоод гишүүдийн хэлж байгаа үндэслэл, аргументууд, асуудлуудыг сонсож байгаа зүйтэй. Энэ бол өмнө нь олон жил явж ирсэн одоо юм жишг шүү. Энийг одоо цаашаа тамгын газар одоо байлцуулах зүйтэй гэдгийг одоо хэлье гэж бодож байна. За дараагийн зүйл. За энэ үндсэн хуулийн цэцгийн 04 дүгнэлтийг бол хүлээж авахгүй байх нь зүйтэй. Нэгдүгээр төрийн байгуулалтын байнгын хороо, за мэргэжлийн байнгын хороо бол хууль зүйн байнгын хороо хүлээж авахгүй байх нь зүйтэй гэсэн ийм санал дүгнэлтийг гаргасан. Үүнийг гаргаад зогсохгүй хүлээж авахгүй байх үндслээ улсын хурлын тогтоол хэлбэрээр боловсруулад үүнийгээ бас оруулаад ирсэн байж байгаа. Хүлээж авахгүй улсын хурлын хүлээж авахгүй гэвэл тодорхой үндслүүд нь үндсэн хуулийн цэцээр очино. Үндсэн хуулийн цэц их сурвалжаар хэлцэхдээ улсын хурлаас одоо гаргасан энэ тодорхой үндслүүдийг хэлцэх юм. Ер нь бол улсын хурл бол хүлээж авахгүй байж болно. Авахгүй байгаа үндслээ бичих юм бол үндсэн хуулийн цэц үнийг нь хэлцдэг ийм одоо жишг рүүгээс бид нар цаашдаа явах ёстой. Тодорхой үндсэл байна. Үнийг нь хэлцээд их судлынхаа одоо дүгнэлтээ гаргадаг, мадлаа гаргадаг байх ёстой гэж бодож байна. За энд би нэг хэд хэдэн зүйлүүдийг бас хэлчихье гэж бодож байна. Ерөөсөө л энэ чөлөөтэй сонгох хэрэг гэдэг дээр хэрхэн яаж ойлгож ийн вэ гэхээр өмнө 1993 он 2007 онд үндсэн хуулийн цэц өөрөө энэ асуудлаар дон судлалын хуралдаад үндсэн хуулийн зөрчөөгүй байна гэсэн ийм дүгнэлт гаргацсан асуудал. 2 удаа хуралдаад гаргацсан асуудал ш. Тийм учраас энэ асуудлыг юу н авч хэлцэх ёстой байсан уу, маргаан үүсэх ёстой байсан уу гэдэг асуудал эхлээд бас яригдана. За ингээд үүнийгээ хэлцээд явахдаа чөлөөтэй сонгох гэдэг ойлголттой дээрээ одоо магадгүй онлын бөгөөд үндсэн хуулийн үзэл баримттай холбоотой маргаанууд яригдаж байна. Үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн ойлгож, зарим гишүүдийн ойлгож байгаа асуудал, манай их хурлын гишүүдийн ойлгож байгаа ойлголтууд зөрүүтэй ойлголтууд байх шиг байна. Тийм учраас энийгээ бол одоо ярих ёстой. За энд үндсэн хуульд бол нэг ийм зүйл байгаа шүү. Үндсэн хуульд бол сонгуулийн улсын хурлын сонгуультай холбоотой журмыг л хуулиар тогтоох эрхийг бол олгоцсон байна. Тийм учраас энэ хуулиар тогтоосон энэ эрхийнхаа хүрээнд тодорхой энэ мандат журам, энэ бүгдэгтэй холбоотой энэ техникийн асуудлуудыг бас шийдэж өгсөн. Энэ асуудлыг бас харгалзан үзэх нь зүйтэй. Энэ бол хуулийнхаа хүрээнд явж байгаа гэж үзэж байна. За энэ цэцгийн дүгнэлтээр бол нэг ийм зүйлүүд харагдаад байна л да. Одоо ингэ чөлөөтэй сонгох эрхийг зөрчсөн байна гэдээ үзсэн энэ зөвлөлд нь бол би бол ингэж үзэж байгаа. Чөлөөтэй сонгох эрхийг бол хязгаарлаагүй байна гэж би одоо хараад байна. За чөлөөтэй сонгох эрхийн одоо суур утга гэж яриа л да. Энэ бол сонгуульд оролцохгүй байх, оролцох эрх, энийг чөлөөтэй шийдэх гэсэн энэ асуудал. За иргэн сонгуульд заавал оролцох үүрэг хариуцлага хүлээхгүй байх гэдэгтээ нэг авч үзэж болно. Нэг авч үзэж болно. За саналаа нууцаар өгөх эрхийг баталгаажуулахтай холбоотой буюу сонгогчдод сонголт хийх боломж гэж бас байгаа. Энэ хувьдрыг санал болгоод сонгогч тэдгээрээс өөрийн хүсэл зоригоор одоо хөндлөнгийн оролцоо нөлөөлөлгүй чөлөөт сонголт хийх боломжийг гэж ойлгож болно. Ингэж ойлгох юм бол энэ чөлөөттэй сонгох гэдэг ойлголтоор энэ ойлголтоор явах юм бол энийг бол зөрчөөгүй байна гэж үзэж болно. За саналын хуудсыг бүрэн тэмдэглэхийг шаардахгүй байх нь бол сонгогчдын төлөөлөл бүрэн хангахгүй байх нь бол юм. Гэдэг нь бол ойлгомжтой гэдгийг та бүхэн мандас мэдж байгаа. За нэг тойрогт би 1 минутаар нэм. За 1 минут. За нэг тойрогт нэг дэвшигтээ авсан саналын хоорондоо зөрүүтэй байх гэдэг энэ тохиолдолд бол тэгш байдлыг алдагдуулна. За их хурлын олон гишүүд бас энэ дээр яагаад авахгүй байх үндэслэлийг олонтоо сайн хэллээ. За ийм учраас эдгээрүүдийг бид бас харгалзан үзээд энэ өмнө гарсан цэцгийн дүгнэлтүүд дээр тавигдсан зүйлүүд үндслүүд маань мөн адил одоо хിവэрэ байж байна. За энд одоо өмнөх дүгнэлтүүдээр хэлсэн зүйл бол юм байна шүү дээ. Саналын хуудасны техникийн шаардлага болон хүчингү тооцох үндслийг зөвшөөрч үндсэн